Resto Expo Mongolia 2018. Ресторан, зоогийн газар, кофе шоп, паб, бар, клуб, караоке, кайтринг үйлчлэгээний бизнес эрхлэгчид болон хамгийн нийлүүлэгчид. Хоол үйлдвэрлэл, франчайз бизнес, ууц үйлсийн мэрэгжлийн нэг дор цуглах, мэрэгжлийн мэдлэг солилцох хамтын ажиллагааны талбар байгуулна. Resto Expo 2018. Анхуда 2018 оны 10 сарын 17-ноос 19 өдрүүдэд Crocus Event Hall.